Сайн байцгаана уу? Сэлэн аймгийн сайхан сумаас оролцогч Нандин байна. За би тэгэхээр өнөөдөр та бүхэнд өдөр тутамдаа хийдэг байгаль дээлтэй туршлагуудаа танилцуулахад бэлэн болсон байна. Байгаль хамгаална гэдэг нь зөвхөн мод тарих, хог түүх биш, бидний халаасан дагаа гар утаснаас ч эхэлж болох юм. Бидний утсан дээр хэрэгцээгүй мянган скриншот, уншаагүй спам имэйлүүд зүгээр нэг файл биш, байгаль орчныг бохирдуулагч гэдгийг та мэдэх үү? Эдгээр мэдээллийг хадгалахын тулд дэлхийд даяар асар том дата серверүүд 24/7 ажиллаж, асар их цахилгаан зарцуулж, агаар дах нүр төрөгчийн хэмжээг нэмэгдүүлж байдаг. Дижитал хог бол харагддаггүй бохирдол юм. Бид байгальдаа өөрсдийн хувь нэмрээ өчүүгэн тодорхой оруулахын тулд эдгээр хог хаягдлуудыг цэвэрлэж, өдөрт ердөө 3-5 минут зарцуулахад л хангалттай. Хэрэгцээгүй имэйлүүдэд устгаж, уншаагүй сурталчилгааны имэйлүүдэд unsubscribe хийж, бүгдийг нь устгах, дупликат зураг бичлэг болон скриншот хэрэггүй бичлэгүүдэд тогтмол цэвэрлэж устгадаг байх хэрэгтэй юм а. Тэгвэл бид хэрэгцээгүй файлаа устгаснаар ямар үр дүнд хүрч болох вэ? Хэрэв хүн бүр дунджаар 2 ГБ хэрэгцээгүй файлаа устгавал серверийн эрчим хүчний ачаалал эрс буурч жилд хэдэн 10,000 мод тарсандаа тэнцэх хэмжээний нүрс хүслийг хийх бууруулна. Бидний төхөөрөмжийн ажиллагаа хурдаж, батарейны насжилт уртсан, жижиг үлдэл олон хүний оролцоо эхлэхэд том өөрчлөлт учрах юм а.